Соц өмчлөгчдийн холбооны ажил хангалтгүй байгаа тухай олон оршин суугчид гомдол гаргаж хаана хандхаа мэддэггүй. Угаасаа эргэцүүлэн үднээс оршин суугчид өөрсдөө хяналтаа тавьж өөрсдөө асуудлыг гартаа авах учиртай. Тийм ч учраас одоогоос 7 жилийн өмнө сүүхийг ишилэн болгохоор төлөвлөж шинэ програмд туршин хэрэглээнд нэвтрүүлсэн. Гэвч сүүхийг цахимаар хянах ёстой энэ аппликейшнийг нийт сүүхийн 30% нь хэрэглээндээ нэвтрүүлсэн байна. Олимп хотхонд 1300 гаруй өрх байдаг. Энэ хотхны сөөх өрхөөсөө гадна олон аж ахуйн нэгжүүдтэй ажилладаг. Тэд жилийн өмнөөс айл системтэй холбогдсон шилэн сөөхийн системийг ашиглаж эхэлсэн байна. Оршин суугчид аппликейшнээрээ дамжуулж сөөхийн төлбөрөө хэрхэн зарцуулагдаж байгааг харахаас гадна гомдол саналаа ирүүлж хурдан хугацаанд шийдүүлдэг болсон байна. Технологийн шийдлийг ашиглан систем дээр ажиллаа явуулах нь илүү нээлттэй ажиллах боломжийг бүрдүүлж хялбарчилж байгаа ч гэсэн оршин суугчдын оролцоо дэмжлэг хангалтгүй байгаагаас ажил 100% бүрэн явагдаж чадахгүй байгааг сөөхийн зүгээс хэлж байна. Эмчлэгчийн хувьд болохоор сөөх нь яг 100% бүгднгийн хэрэгжүүл юу системээ нэвтрүүлээд хэрэглээд ашлаа явж байгаа. Хувийн тухайн хэрэглэгч буюу оршин суугч өөрөөсөө шалтгаалаад жоохон хойр хандж байгаа. Аппликейшнийг нь татаад одоо шууд сөөхтөгөө холбогдож болдго юм аа. Шууд хяналтаа тавьж болдго юм аа. Мөн ийм одоо төлбөр төлөх, бусад тайлан тооцоо авах, мэдээлэл авах юм нөхцлөөр нь хангагдаж болдго юм аа гэдэг тал дээр жоохон хойр хандж байгаа. За сөөхийг шилэн болсныг ер нь мэдээд нэг 3-4 сар болчихсон. Тийм амар болсон байна. Хуучч ингээд банк юм уус заавч сөөхөр бол тэгээс маань цаа мэдсэн бол тэг шаардлага болчиход шууд хэвтэй яж гад өссөн дурын газараас л тэг гүйлгээ хийгээл үйлчлэг болчихчихэ. Монгол улсад 1600 гаруй сөөх үйл ажиллагаа явуулдаг. 1200 нь буюу 90 гаруй хувь нь шилэн сөөхтэй болно гэж гэрээ байгуулсан хэдий ч одоо дөнгөж 30% нь л шилэн сөөхийг ашиглаж хэрэглээндээ нэвтрүүлсэн байна. Үйл ажиллагааны явц удаашралтай байгаа нь сөөхийн санаачлаггүй, иргэд энэ тухай мэдээлэлгүй байгаагаас шалтгаалж байна гэж холбогдох албаныхан хэлж байна. Сөөхүүд маань үндсэндээ гэрээгээ байгуулаад тийм ээ шаардлагатай мэдээллүүдтэй болвол одоо сонгосон тэр газарлуугаа өгөөд мэдээлэл өгсөн байгаа. Энэ дээр хамгийн их одоо нэвтрүүлэхэд хүндрэлтэй байгаа бэрхшээлтэй байгаа юм юу гэхээр иргэд орсон сөөгчдөр нь өөрсдөө итгэхгүй байна, мэдээлэл өгөхгүй байна. Энгээс болоод сөөх маань өөрөө тэр одоо аппликейшнээ бүрэн нэвтрүүлж хэрэгжүүлж чадахгүй байна гэсэн үг. Тэгээ харахад бол одоо ерөнхийдөө ямар үе шаттайгаар энэ систем бүрэн ажиллана сөөхөд нэвтрэх гээд байгаа нөхөс сөөх бид нартай гэрээ хийсний дараа орсон сөөгчдийнхээ бүх бүртгэл утасны дугаар энэ бүртгэл мэдээллийг системд оруулах хэрэгтэй байгаа. Гэтэл энэ мэдээлэл дутуу дөнгөд оршин суугчдаас авах гэхээ зарим цааргалдаг тийм сөөхлөгөө дуугаргахдаа ийм байдлууд бас нөлөөлж байна. Өдөр бүр сөөхийнхөө ажлыг зарцуулж байгаа гүйлгээний төгрөг бүрийг хянах ажлыг хялбаршуулсан цахим боломжийг оршин суугчид өөрсдөө нэхэж хэрэгжүүлэхийг шаардах хэвээр. Ингэж байж шударга зарцуулалт шинэ менежмент хэрэгжих учиртайг сөөхийн дээд зөвлөлийнхэн хэлж байлаа.